тархалт нэмэгддэг. Амьсгалын замын халдвар төвчнөөс үрдчлэн сэргийлэх болон идэвхжилтийн үеийн бэлтгэл ажлыг хэрхэн хангуулж байгаа талаар бэлтгэсэн сурвалжлагаар хөтөлбөрөөр үргэлжлүүлж байна. За хүүхдийн томоо тус өвчний үед бол хамгийн толгомддог асуудал ялангуяа нийслэлийн хэмжээнд хүүхдийн хэвтэж имсүүлэх орны одоо хүрэлцэн хангамж байдаг. Тэр өнгөрсөн жилийн тухайд бол манай иргэд бүгдээрээ мэдж байгаа бах нийслэлийн ер нь бүхэл дөрөвт бол хүүхдийн орны ачаалал хэвтрээд за коридорт одоо газар хэвтгч гэдэг юм уу ийм тохиолдлууд бол нэлээд ихээр гарч ирсэн. Тэгэхээр энэ жилийн тухайд яг энэ хүүхдийн үйлдвэрлэл эхэлж байгаатай холбоотойгоор эннээс өмнө урьдчилан сэргийлээд бас хүрэлцэн хангамжаа нэмэгдүүлэх чиглэлээр бас за яг хэрвээ ачаалал хэтэрсэн тохиолдол ямар зохицуулалт хийх талаар ямар бэлтгэл ажлыг хангуулж байгаа талаарх мэдээллийг за салбарын яам болон за хүн нийслэлийн хамгийн их хүн амтай дүүргүүд нэг болох сонгон найрхан дүүргээс бас асууж тодорхойлсон юм а. За энэ томоо тус төвчний одоо гаралттай холбоотойгоор эрүүл мэндийн сайтын тушаал гарсан байгаа. Бэлтгэл ажлыг хангах. Одоо мэдээж бид нар энэ эрүүл мэндийн сайтын тушаал гарснаар бэлтгэл ажлын хүрээнд эрүүл мэндийн байгууллага ямар арга хэмжээ авах вэ? Одоо тухайлбал амбулаторийн үзлэг хідэн хувьд хүрэхэд бид нар нэмэлт ор дийлгэх вэ гэдэг энийг бүгдийн үе шатаар энэ тушаалдаа маш тодорхой тусгаад өгсөн байгаа. Энийг бол одоо бүх эрүүл мэндийн байгууллага хэрэгжүүлэх ёстой. Нийслэлийн хэмжээнд нэмэгддэг ачааллын багахгүй хэсгийг хүн ам хамгийн олонтой 2/4 болох сонгон найрхан дүүрэг үүрдэг. Бодит байдал дээр хүүхдийн орны тоо биш, эмнэлгийн барилга байгууламжийн багтаамж гол асуудал болдог юм. Ямартай ч ачаалл ихсэн тохиолдолд зохицуулалт хийх боломжтой гинэ. Энэ асуудал шүү дээ зөвхөн нодин болоогүй байхгүй. Энэ бол бүтэн 6-7 жил үргэлжилсэн юм асуудал. Жил болгон хүүхдүүд газар хөвтдөг, тэр болгон дээр телевизээ очдог. Тэгээд асуудал нь дараа жил болгон давтагдчихэд. А нодин бол энэ асуудлыг үржил шараа тодорхой хэмжээний ороор хангасан боловч ер нь эмнэлгийн хүчин чадал нь өөрөө багтаамж муутай учраас а тэгээд нэг удаа зөвхөн нэг удаа хүлэн авах дээр хүмүүсийг газар хүүхдүүдийг газар авсан. А тэгээд бос зүйд нь бүгдийг ороор хангасан. Бид нэг ч хүүхдийг нэг ч орой шалан дээр авахгүйгээр асуудлыг шийднэ гэж би ингэж шийдэж байгаа. Гэхдээ дээр нь нэмээд эмнэлэг маань өөрөө олон хүүхэд хэвтчихээр зэрэг агаар бөхч юм. Тэгээд дээр нь гэр болны дундыг очиж чаас утаатай. Утаатай очиж хүүхэд хэвтгэхэр өвчин эмчлэгдэх нь удааш. Тэгэхээр би бол энэ бид энэ жил манай багийнх яаж авах вэ зэрэг эмнэлгийг бүтэн агааржуулалтын системийн шийдэх юм төсөл гаргаад хотын захиргаанд бид нар хандсан. За хотын дарга бол дэмжих илэрхийлсэн байгаа. Одоо маргааш хурлаар ороод хилцэгдэх баг. Тэгээд энэ амжилттай болох нь босод дүүргийн 3 дүүргийн эмнэлгийг мөн иймэрхүү байдлаар шийдвэрлэх гэсэн ийм зорилттой байгаа. Сонгон найрхан дүүргийн тухайд эрүүл мэндийн төв нь хүүхдийн 165 ортойч өнгөрсөн өвөл томоо тус төвчний эд тархалтын үед 295 хүүхэд хүл авч ачаалл хэтэрч байсан. Тухайн үед дүүргийн амбулаторын 1-р давхрыг чөлөөлж 70 ор байрлуулан хүчин чадлаа нэмэгдүүлж байсан бол энэ жилийн тухайд өвчтөе хүүхдийг газар хэвтүүлэхгүй байх арга хэмжээг авч ажиллахаа мэдгдлээ. Мэдээллийг цогц сайхан Батболд нар бэлтгэв үргэлээ.